Би ажил хайж байгаа. Үнэндээ надад амжилт дэвшилт авчирч болох тийм л ажил хийх болно гэж өөртөө шийдсэн. Би хэн бэ гэж үү? Хичээнгүй шаргуу ажиллагч. Би өндөр зорилтууд тавьдаг. Хүмүүс намайг уйгагүй зантай гэж хэлдэг. Би болохдоо магадгүй телевизийн мэдээ миний дуртай зүйлийн нэг байх. Энэ ч бас сайн хийж чаддаг зүйлийн маань нэг байж болох юм. Өмнөх үеийнхэнд өдрөөр ажиллах соёл нь ажлын үнэч байдлыг төрүүлдэг гэсэн амлалт нь одоо үед хоцрогдсон гэдгийг би мэдж байгаа. Гэхдээ хэн бусдаас илүү шаргуу ажиллана, тэр хүн сайн үйлс тохионо гэдэгт би итгэдэг. Хэдийгээр уулын оргилд хүрсэн хүмүүс ч бас тэнд зүгээр уначихаагүй юм. Миний уриа бол хэрвээ та сугалаа ойжихыг хүсвэл тэрнийг худалдан авах мөнгийг олох хэрэгтэй. Сугалаа авах мөнгөө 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 олох хэрэгтэй.